Хайртай хань мундаг аавууддаа зориулан шүлэг уншъя. Эвээ дээ, миний муу хань, эр хүн нэрэндээ дарагдаад, эрхэлж чадахгүй бардаад, элэгдэж яваагаа нуух гэсэндээ л эдэр залуу ишгээл инээж л суух юм. Өрийнхөө төлөө маргаашийг бодож, үүрийн гэгээнээр ажилдаа гардаг. Өгтлээ зүтгэх үүрэг авсан цэрэг шиг л үдшийн бүрийгээр л гэрийн бараа хардаг. Өрөвдөх л юм даа чамайгаа, хань минь. Аяга цай уучхаар асгартал хүлрэхийг харахаар эмзэглээд амьдрал чамд минь дэндүү их ачаа тохоо юу ч гэж бодох юм. Ачаатай тэмээ шиг чи минь сөхөрч болсон зүтгэсээр сэтгэлтэй. Аз жаргалын төлөө алсын бодол дарагдаж л явдаг байх та. Айдаа, хань минь, баярлах л юм даа чамдаа. Жаргаана гэж надад амласан амлалтандаа хүрэх гэж зүтгээд жаалхан үрсээ бодохоор унтах нойроо ч хүртэл харамлаад. Жаргаж мандах нартай уралдаж гүйсээр чи минь жаргал гунигийн сүүдэрт элэгдээд л байна даа, хань минь. Зориг зүрх хоёрыг чинь бишрэхэл юм даа чамайгаа. Үрс минь өсөж өдөр өдрөөр холдон нисэхийн цагт, үс зүс минь нэгэндээ уусаж нэгдэж ижилдэхийн цагт, энгэрт минь нялхамсаж чи минь уйлаарай, хань минь. Эр хүн нэрээ тайлж орхиод үр минь шиг л эрхлээрэй, хань минь. Эвээ дээ, миний муу хань, инээж л суух юм даа чи минь. Ажлан тараад ирж яваа байх аяга хоолыг нь халуун байлгахыг, алаг үрсээ санаад яаран гүйж яваа байх. Инээгээд угтъя. Аз жаргалаан төсөөлөөд завгүй л яваа байх ханин тэврье. Амьдралыг минь түшсэн чамтайгаан хамт алс ирээдүй рүү алхъя. Хайртай шүү, хандаа.